Орхон моол хөдөлгөөлж сэний цогцол бүр үзүүлж байна. Эрдэнэ хот нь Монгол улсын 2 дахь том хот болон хөгжиж буй эдийн засаг үйлдвэрлэлийн томоохон бүс нутаг юм. Энэ хотод 28,200 өрхийн 101,900 иргэн ажиллаж амьдарч байна. Хүн амын 63,9% нь залуучууд бөгөөд Эрдэнтийг залуусын хот хэмээн нэрийддэг. Өдрөөс өдөрт хүн амын тоо өссөн нэмэгдэж, албан бус тоогоор 120,000 хүрээд байна. Хүн амын 64% нь хөдөлмөрийн насных буюу эдийн засгийн идэвхтэд тооцогддог. Хөдөлмөр эрхлэгчдийн дундаж цалин 1.8 сая. Эрдэнт хотын төвх тэртээ 1974 он анхдагч илгээлтийн эзэдийн хөдөлмөр зүтгэлээр сүндэрлсэн их бүтээн байгуулалтаас ихтэй. Өдгөө их орны эдийн засгийн үндэс суурь болсон аж үйлдвэр худалдаа үйлчлэгээний томоохон төв болоод байна. Монгол улсын 21 аймгийн хөгжлийн өнөөгийн төвшинг харьцуулан үнэлж, өрсөлдөх чадварыг цогц байдлаар тодорхойлоход орхон аймаг сүүлийн 3 жил дараалан тэргүүлж байна. Аймагуудын өрсөлдөх чадварыг эрэмблэхдээ эдийн засгийн тамир тэнхээ, засаглалын үр ашиг, бизнесийн үр ашиг, дэд бүтцэгсэн үндсэн 4 бүлэг шалгуурыг авч үздэг байна. Өрсөлдөх чадварын судалгааны тайлан нь бодлого боловсруулагчдийн хувьд хөгжлийн төвшинг бодитоор харж, орон нутгийн хөгжүүлэхэд үр ашигтай шийдвэр гаргахад аж холбогдолтой юм. Нөгөө талаараа ажил хэрэгч хүмүүс бизнесийн болон хөрөнгө оруулалтын альваа шийдвэр гаргахдаа өрсөлдөх чадварын судалгааг нэн тэргүүнд авч үзэх нь чухал билээ. Сүүлийн жилүүдийг харах юм бол манай Орхон аймаг маань ер нь л одоо өрсөлдөх чадвараараа бусад аймагуудтай харьцуулбал одоо нэгт чагсдаг. Тэгэхээр энэ маань бол юуг харуулж байна гэхээр Орхон аймаг маань аливаа нэгэн бизнес хийхэд бол одоо хүн амын төвлөрлөлттэй дэд бүтэц сайн өгчсөн, за мөн одоо интернет болон одоо бусад холбоо болвол сайн өгчсөн, за мөн одоо төмөр зам автоцантайгаа ойрхон учраас одоо бизнес хийхэд бол өрсөлдөх чадвараараа ш тэр бизнесийн орчны талаараа ш тэр одоо нэлээд дээгүр юм чагсдаг юм үзүүлэлт бол гардаг. Хотын соёл гэдэг маань иргэн нэг бүрийн тэгээд үйлчилгээ үзүүлж байгаа төрийн байгууллага, төрийн бус байгууллага, бизнес ийм байгууллагууд энэ худалдаа үйлчилгээний бүх байгууллагуудын бүх талын оролцооноос л өнөөдөр хотын соёл нийтэд харагдана. Хотын соёлыг харуулахын тулд юуны өмнө юун дээр анхаарах вэ гэвэл өнөөдөр үйлчилгээ үзүүлж байгаа бүхэл чиглэлийн байгууллагуудад маань мөрдөж ажиллах үндэсний стандарт гэж байгаа. Хотын үйлчилгээний салбарын одоо байгууллага аж ахуй нэгж ажилтан албан хаагчтаас гадна тэр байгууллагаар үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч, иргэн хэрэглэгч нэг бүрийн соёл бас энд хамаарна. Хоёр 2020 онд Эрдэнэ хотын статус эргэн сэргэж, хотын хэмжээнд хөгжлийн бодлого шинэ төвшөнд яригдж, ард иргэд залуусыг хотын соёл ухамсар өндөр байхыг шаардаж байна. Сүүлийн жилүүдэд Эрдэнэ хотноо залуусын амьдралын хэв маяг сонирхол нийцсэн шин төрлийн бизнесүүд нээлттэй хийж байна. Энэ нь Эрдэнэ хотод хэрэглэгчийн зах зээл өндөр байгааг харуулж байна. Манай хол ер нь бол үйл ажиллагааны эрүүл мэндийн салон чиглэлээр ажиллаж байгаа. Цогц салон. Манайх үйлчлэгээ одоо үйл ажиллагаа явуулаад 2 сар болж байна. Залуучууд гоё иймэрхүү юм, ийм үйл ажиллагаа явуулъя. Хотын шиг яг иймэрхүү юм өөрсдөө ингээд бий болгоё гэх тэгэнгүүт барилга байгууламжийн одоо шинэлэг байдал дээрээс нь тухайн тэр орчны ерөөсөө нөхцөл хангагддаг байхгүй одоо жишээ нь манай Эрдэнэтэд байгаа одоо ресторанууд байна тий. За дээрээс нь энэ тийм ингээд саунууд нэгдчихээн. За бар, лонж гэд нэглэ гэхэд өөрсдөө айгүй гоё хичээгээд гоё дотроо тохижууллаа ч гэсэн ингээд цаана гадна талаасаа ч юм уу тий барилгын одоо шаардлага хангагдахгүй юм ер нь бол ингээд хүмүүс хөвчлэн Эрдэнтеэс ингээд дэлгүүрээс хувц аваад байхаас илүү байж байгаа л нэг тий амралтаараа ч юм уу дандаа хот руу явах эсвэл ойрхон дархан явах ч юм тий тийм байдаг. Тэгэхээр зарж байгаа хүмүүс байгаа ер нь яагаад хэрэглэгчд байгаа та тэрийг хүмүүс авахгүй байна вэ гэхээр тухайн хэрэглэгчдэд яг тохирсон тий тэр хүсэж байгаа зүйлийг авчирч чадахгүй байгаа учраас ч юм уу тий тийм ба түүнээс шууд хэрэглэгчд маш их байн залуучууд манай Эрдэнэтэд зөндөө байгаа тий. Энд чинь нөгөө залуу хүмүүсийн хот шүү дээ тий. Тэгээд ажил эрхэлж байгаа хүмүүс их байна, оюутан залуучууд их байна. Тэгээд Эрдэнэт хот чинь өөрөө 100 мянгаар ухаантай гэж үзэж байгаа тий. Одоо бол кофе шап тийм олон биш байгаа шүү дээ тий. Ялангуяа одоо нөгөө кофега илүү нөгөө нэг хуураад арай жоохон мэрэгжлийн төвшөнд гэж байгаа газар бол үнэхээр ховор байгаа. Тэгээд эрүүл хэрэглээ талаас нь хэрэглэдэг хүмүүс бас ихсэж байна. Тэгээд кофе маань бас өөрөө нөгөө хүмүүс тийм
хамтдаа уулзаад ярилцах нэг тийм орчныг бас бүрдүүлж өгч дээ. Тэгээ тэр утгаараа кофе шоп гэдэг бол одоо бүх насны хүмүүсээ уулзаж, тий, цагаа гаргах, тий, сайхан боломжийг бүрдүүлж өгдөг газар. Танхим зөөсөс жил болгон юм хэрэглэгчдийн одоо судалгааг одоо ер нь салбар болгоноор тодорхой хэмжээгээр бол хийдэг. Яг энэ төрлийн үйлчлэг бол дутагдж байгаа. Ер нь бол одоо машина тавиад, хүүхдэд тоглууллаа, давхар кофе шопт ороод, ресторанд ороод, за мөн одоо дуртай өөрийнхөө хүсэж байгаа чанартай тэр бараа бүтээгдэхүүнийг худалдаж аваад тэнд нь одоо банк байрладаг. За мөн одоо өглөө нь очиод одоо фитнесэр хичээлдэг ч байдаг юм уу, йогаар хичээлцдэг. За энэ бүх мэдээж ер нь бол худалдааны төв гэдэг маань сүүлийн үеийн дэлхийн нийтийн чиг хандлага бол угаасаа ийм болсон баг. Орхон аймгийн эдийн засгийн голлох салбар нь уул уурхайн олборлох үйлдвэр бөгөөд Аз твдэ томоохонд тооцогдох уулын маяжуулах эрдэнт үйлдвэр, жилд 1.2 сая амметр сайн чанарын олон нэр төрлийн хэвс үйлдвэрлэн дотоод гадаадын зах зээлд нийлүүлдэг. Монгол Америкийн хамтарсан катодын зэсийн эрдмийн үйлдвэр, Ачит Ихт компани Монгол улсын гагнуурын электродыг 100% хангах хүчин чадалтай электродын үйлдвэр зэрэг Монгол улсын томоохон үйлдвэрүүд үйл ажиллагаагаа явуулж байна. Ирээдүйд аж үйлдвэрлэлийн томоохон баац суур бүхий хот болон хөгжих хэтийн төлөвлөгөөтэй. Орхон аймаг нь харьцангуй сайн өгдсөн дэд бүтцтэй, Оросын холбооны улс бүгд найрамдах хятад ард улстай төмөр замаар холбогдсон. Мөн нийслэл Улаанбаатар хот болон аж үйлдвэрийн томоохон хот Дархан уул аймагтай төмөр зам, автозамаар саадгүй холбогдсон давуу талтай. Соёл урлаг спортын их уурхай болсон Уурхайчин соёлын ордон, Хангард спорт клуб, Хүүхэд залуучуудын театр, Хөх Монгол цогцлол бүр, Бурхан багшийн сэрэг дүр, Эрдэнэт цэцэрлэгт хүрээлэн, Өргөө кинотеатр зэрэг томоохон байгууллагуудтай. Орхон аймагт сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдээс гадна хэд хэдэн ихтэй сургууль үйл ажиллагаа явуулдаг. Үүнийг дагаад бусад аймаг хотуудаас оюутан залуучууд ихээр суурьшин ирдэг. Эрдэнэт хотод залуучуудын чөлөө цагаа өнгөрүүлэх, өөрийгөө хөгжүүлэх үйлчлэгээний газрууд нэмэгдэж байгаа ч орчин үеийн залуусын хэрэгцээ шаардлагад тэр бүр хангалттай нийцэхгүй байна гэж залуучууд ярьдаг. Нөгөө талаараа худалдаа үйлчлэгээний салбарт соёлтой үйлчлэгээ, сэтгэл ханамжтай орчин нөхцөл өгүүлэгдэж байна. Дэлгүүр үйлчлэгээний хувьд бол яг тийм нэгдсэн гэж хардаг уу? Эрдэнэт хотод ингээд залуучууд заавал ингээд хот явах шаардлагагүйгээр ингээд инчэнээс ингээд яг нэг дор нэг газраас ингээд гарч иж байгаа тийм цогцлбор одоо чиний хотод галерей ч юм уу ямар нэгэн тийм моолод ер нь Эрдэнэт хотод орж ирэл Эрдэнтийн залуучдаа айгүй таатайгаар хүлээж авах байхаа. А Улаанбаатар хотоос гоё гоё дэлгүүрүүдийн салбар болсон. KFC, CU ч гэдэм юм тий. Бас хувцсны дэлгүүр гоё нээдэс гэж хүсэж идэг. Тэгээ Эрдэнэт хотод ингээд яг нэг юм бүрдсэн, тийм нэгдсэн тийм дэлгүүр ч юм уу эсвэл тийм том юм цогцлбор байгуулмаар байгаа юм бол Эрдэнэт хот маань ерөнхийдөө л хөгжиж байгаа ч гэсэн бид нүрт одоо залуучуудад зориулсан тий гоё одоо номын дэлгүүр ч юм уу кофе шоп ян өшөө тий бас гоё брендинг хувцсны дэлгүүр ч юм уу иймэрхүү юмнуудыг шаардлагатай гэж одоо бодож байна. Гэр бүл найз нөхдөөрөө хамтдаа сэтгэлээ сэргээж нүд баясгах худалдаа үйлчлэгээний бүрэн цогцлбор орхон аймагт ашиглалтанд орох гэж байгаа нь иргэдийн дунд хүлээлттэй байна. Эх хотын иргэдийн амьдралын хэв маяг чөлөөт цаг заваа хайртай хүмүүстэйгээ дурсамжтай бүтээлч өнгөрүүлэхэд тэмүүлж байгаа энэ цаг үед хотын хон өнгө үзэмж эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулан ард иргэдийг ажлын байраар хангаж өсвөр залуу үеийнхнийг хотын соёлд бэлтгэх худалдаа үйлчлэгээний шин цогцлбор тун удахгүй үйлчлүүлэгчтэй хүлээн авна. Мөн эдийн засгийн өргөөчтэй хотод бизнесийн үйл ажиллагаагаа өргөжүүлж, өөрийн бүтээгдэхүүн үйлчлэгээний хамгийн ашигтай борлуулалтын сувгийг орон нутагт нээх боломжийг албан байгууллаг хувь хүмүүст санал болгож байна. Би UA Properties компани агентцэг байна. А манай компани Эрдэнэт хотын худалдаа үйлчлэгээний хамгийн том цогцлбор төв болох Орхон мал худалдааны төвийн борлуулалтыг аваад ажиллаж байна. Сайн үйл хөдлөх хөрөнгийг худалдан авах 3 нөхцөл байдгийн ердөө нэг нь тухайн объектийг ашиглалтанд орохоос өмнө худалдан авах байдаг. Энэ нь танд үнийн таатай нөхцөл болон талбайн сонголтоо өөрөө хийх боломжийг олгож байна. За, сайн объект гэж мэдээж ирэх чанарын өндөр түвшинд байрагдсан байх ёстой. Хоёрдугаар хамгийн гол нь төвийн цэвэр бохирд дулаантай байх ёстой байдаг. Манай техникийн нөхцлүүд бүгд төвийн холболттой байгаа. Эрдэнэт хотод байхгүй хамгийн гой худалдаа үйлчилгээнүүдийг орхон мал худалдааны төвдөрөө төвлөрүүлэхээр ажиллаж байна. Их хотын үйлчилгээний жишиг стандартад нийцсэн
орчин үеийн тогтмол бүхий 5 дуг тансаг орчныг бүтээсэн орхон моол худалдаа үйлчлэгээний цогц төв тун удахгүй манай хотын бүтээн байгуулалтанд өнг нэмэхнэ. Бус цогцлбар нь 7000 метр квадрат талбай бүхий 5 давхар барилга бөгөөд давхар бүрийн метр квадратын хэмжээ 1400 метр квадрат байна. Орхон моол худалдааны төвийн давуу талуудаас дурдвал интерьерийн онцгой шийдэлтэй террас, гэр бүл, хүүхэд залуус зориулсан ногоон байгууламж бүхий амралтын бүс, галын аюулгүй байдал болон шуурхай зарлан мэдээлэх систем, агааржуулалтын систем, камерын хяналт, 150 автомашины зогсоол, 24 цагийн харуул хамгаалтыг оновчтойгоор шийдсэн. Цогцлбрийн нэг давхарт супермаркет, кофе шоп, имийн сан, бабл ти, вайн шоп. Хоёр дугаар давхарт эрэгтэй эмэгтэй брэнд бэлэн хувцас, номын дасаг, гоёл чимэглэл, банкны үйлчилгээ. Гурав дугаар давхарт офис, төрийн нэг цэгийн үйлчилгээ, банк бус санхүүгийн байгууллага, үүрэн телефоны операторууд, брэнд хувцсны тасууд. Дөрөвдүгээр давхарт гоо сайхан, фитнес, алжаал тайлах төв, хүүхдийн тоглоомын талбай. Тав дугаар давхарт ресторан, караоке, лонж байрлал. Дээврийн хэсгийг дахин ашиглалтайгаар шийдсэн учраас задгай лонж ажилуулахад таатай нөхцөлтэй. Бидний санал болгож буй дээрх чиглэлээр үйл ажиллагаа явуулах албан байгууллага хувь хүмүүсийг хамтран ажиллахыг урьж байна. Ирээдүйд үн цэн нь улам өссөн нэмэгдэх үйл хөдлөх хөрөнгийг хамтдаа бий болгоё. Орхон моол худалдаа үйлчлэгээний цогцд бүр төв. Тун удахгүй. Ирээдүйд үн цэн нь өссөн нэмэгдэх үл хөдлөх хөрөнгө.